24-ийг ерхэн үзвчтэй 7000 гол хууль ёплиг тоомлог хөрөгдөг дефакто тоомдруулах хэлж байна. Студент эдийн засгч Жархалсайхан хөтлөгч Батөргэл нар хөрлцөрсөн байна. За ингэж өнөөдрийнхөө нэвтрүүлгийн сэдвүүдтэй танилцгаая. Монгол улс том цойдэл зарлах шаардлагатай юу? Дүгжирлийг 90% багтааж чадах уу? Сонгуулийн тойр хуваарь чудрг байна уу? За ингэж Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн эхний сэдвэн талаар ярилцъя. За, өнгөрсөн 7-р баасан, өнгөрсөн 7-р сарын баасан гарагт Сэн газрын хуралдаанаар Монгол улсаас Хятад улсаас ирж байгаа, ирж байгаа Хятад улсын иргэдийн орхыг хоригдсан бол 3-р сарын 2-ний хүртэл одоо Монгол улсын иргэдийн бүгд найраадад Хятад ард улс руу зорчихыг хориглсан ийм шийдвэр гаргалаа. Ерөн дэлхийн иргэний хүмүүсийн байгууллагаас олон улсын хэмжээнд анц байдал зарлаад байгаа. За үнтэй холбоотойгоор Монгол улсын зүгээс онц байдал зарласан толботой яг юу хийж байгаа талаар бол бас тодорхой мэдээл байхгүй байна. За тэгэхээр таны хувьд юу гэж харж байна? Монгол улсын засгийн газар тэн удаа ирүүл мэндийн яам коронавирустө тэмцэх ажлыг хэр сайн зохион байгуулж байна? За SARS гэдг бас вирус гарсан 10 жилийн өмнө. Түүний дараа олон улсын ирүүл мэндийн журам гэж IHR гэж гарсан гэрээд олон сирийл мэндийн зөрм гэдэгт нь иймэрхүү тохиол гархад засгийн газар ямар ямар үйл явдал ямар төвшөнд авч болох вэ гэсэн олон улсын стандарт гаргасан байналаа. Тэгэхээр манай засгийн газар бол трийг л мөрдөж байгаа л юм байна. Тэгвэл ерөнхийдөө бол юмыг бид өргөч сэргийлэх харах гэдэг бол ялангуяа иймэрхүү тэр хий дээр анхуудаа гарч байгаа вирусыг хийц. А ер нь угаасаа бол тийм ажил бид хийхдээ тийм сайн биш бай бид болсон явдалд хариу өгөх замаар л ажиллаж байна. За вирус гарлаа. Зорчиг нь гарч ёо. Явуулхаа байя, хилэн хаач яа. За энэ бүхэн бол хийж болохтэй хурдан хийх тийм арга хэмжээнүүд. Гэхдээ яг биднээс энэ өөрсдөөс хамаарах одоо юунууд босод юу хийж болох вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. За ингэ сайн анзаараад байхаа за уулс орны хэмжээнд тийм олон стандартар явж байгаа болбол тэр пипи э буюу personal protective equipment гэж хувь хүний өөрөөгөө хамгаалах энэ хэрэгслүүд нь Монголд аль хэрэг их байдаг юм бэ? хангалттай юу гэдэг асуулт гарч ирж байна. За амны хаалт хүрхгүй ба нүүниймэгдэл гэж байгаа. Тэр ариутгах хэрэгслүүд ялангуяа гар дээр ингээд усаага хэрэгслүүд Монголд нэг үйлдвэр байдаг. Тэр үйлдвэрийн хэн хүчин чадал нь одоо хэдэн хит хоног хэд чиний хүнийг хамгаалж чадах юм? Бүх орн даяар ба энэ юу аймаг сум төдөөг хүн ам олонтой хүн амтай газар энэ ямар байна вэ? Эний энэ төргээ давхар бодох шаардлага гарж ийна гэсэн үг. Ягаад чи би дайруутгийн бодолд олдхгүй байд. Ягаад амны тэр хаалт хийдэг ганц үйлдвэр нь одоо тэгээд хүчин чадал нь хүрдикгүй байна тийм ээ. Тэгэхээр энэ хичнээн хэмжээний юм үйлдвэрте байх хэвээр. Тэр нь ямар хэмжээний нөөцтэй байх хэвээр. Энэ тухай бид одоо дахин бодох тийм сургамж өгсөн гэж бодож байна тэгээ дараагийн асуудал юу н ийм төсөөт тахал ийм эпидеми я пандеми я гэж янз бүрээр нэрлэдэг л дээ хэрэв орон нутгаар тэр хөндөө үлдээд ингээд байгаа бол эпидеми гэнгэргээд пандемик гэдэг нь бүр орон даяар дэлхийд даяар тархахыг хэлж байгаа юм л да. Жишээ бед ийм төвшөнд өөр юу н иймэрхүү өвчин гарвал яах юм бэ гэдэг дээр бодох хэрэгтэй. Юу н бол энэ юу н аюулгүй байдлыг одоо ийм бэлэн үү гэж ийм онцгой байдлын улс орны бэлэн байх төрөлгө гэж үү emergency preparedness plan гэж. Тэгээ энэ одоо улсын төвшнд, хотын төвшнд, аймгийн болгон дээр ямар байдгийн, сум за айлгэрүүдийн төвшнд ямар байдгийн энэ бүхнийг одоо баслах гэж бодох хэрэгтэй гэж бодож байна. Бидний хийх ажэл их байна. За жишээ нь одоо иймэрхүү ийм онцгой байдал тогтосон үед онцгой байдлын нийтлэг газар гэж байдаг. Тэрний маань үүрэг би вебсайт руу н ороод үзсэн. Одоо ингэж ингэж амнаам цэвэр юу хамгаалараа гара, гараага гараа маск суулгарэ гэсэн залтууд байна лээ. Лэ. Mm -hmm. үйм, Ер mm -hmm. нь бол ийм иймэрхүү нөхцөл байдлын үед ямар ангиллийн төвшин байдгийг тийм ээ лев хид байдгийг тэр үед нь онцгой байгуулгын онцгой байдлын үүдээр ямар хэмжээний үйлдэл хийдгийг тэр нь ямархуу зардалтай санхүүтэй байдгийг энэ минигээ нэг хөндлөнгийн шаргалт Монгол улс хийлэх цаг болсон гэж боджийн аа чивэл одоо яг ийм сай үй чувд хэвтээ гарсаа сутли өөньхөр маш хурдан 6 хоногийн дотор мянган хүний эмнэлэг барьчлаа шв. Тэгэхээр манайд одоо зарим эмнэлгийг 10 жил бариадч дуусаагүй байгаа. Тэгэхээр юу нэг эмнэлэг барих хэрэгтэй үед нь хаана байрлуулах юм? Живэл 100 байрлал одоо хэérin эмнэлэг байгуулна гэвэл яах юм? Одоо мэдхгүй ийм иймэрхүү бүх талынхан тооцог хийсэн харааттус Монгол улс иймэрхүү онцгой байдлыг билний үгүй юу гэдэг шинжилгээ судалгаа харааттус хүнийэр хийлгээд иймэрхүү өвчн зовлон тохиолддог үед нь бид бэлтгэлээ хангах ёстой юм а гэж. Чи бид хэдэн сувдгийг бид ингээ зэрэг гаргаж чадах юм. хаанаас гаргах юм. анхны имлэг за одоо сая тэр хунаанаас авчирсан 32 хүүхдийг тэр халдვрийн имлэг хэвтүүлж шүү дээ тийм үү? окей. а хэрвээ чи бид тэр багтахгүй бол яах юм? бусдын мэлгүүд нь хэзээ яаж шилжигдэх юм? тийм ээ. тэгэхээр ямар имлэгдэх хаанхын хүний хаан н авах юм гихмээр. Шивэл одоо өнөөдөр өчигдөр орой вебсайт дээр тэр хунааны нэг имлэг имлэг нас барсан хүмүүсийн хуудин тгээд гаднаа овоолоод хайжгаах тухай ийм хүний гар бичүү видео утсны бичлэг тавигдсан. Тэр хүнийг өөрүн шорон хийсэн баг. Тэгээ дараа нь тэр бичлэгийг дэлхийд даяасаар дэлхий дараа буцаага суулсан баг. Шивэл одоо шивэл энэ одоо нас барсан хүмүүсийг яаж сэвэрлэх юм? лихмитер им одоо им мо мо хайтадсан хамгийн хэцүү талаас нь яг им үйдэл л ажи бодох хэрэгтэй гэж бодож байна аа бид одоо бэлэн биш байна гэдгийг хэлэх хэрэгтэй за хүмүүсийн сэтгэл зүйн хувьд бол бүр бэлэн биш байна бүгдээ дэлгүүр рүү дайраад түрүүж явах гээд одоо хичнээн шингийн хүнсээ бэлднэ гихвэл тэгээ энэ хүнсний нийгмийн үйлтын дээр бид одоо шивх яхаан түрүүж хидэн хүн нэваад бусд нь хаос үүдэл ингээ тэг чи би хит хамгийн нөөц байгаа монгол улс аа тийм ээ трийг mm -hmm. одоо яг ямар ямар бүтэц хүмүүсээр нь хит хоногор нь хангаж чадах юм энэ бүх химиг дахиж дах, дах, бодсон төлөвлөсөн нийт мэд익дсэн ийм арга хэмжээ авах шаардлагатай байна гэж харж байна аа mm дэлхийн -hmm. эрүүл <coughs> мэндийн <coughs> байгууллагаас <coughs> онц <coughs> байдал зарлсан гэсэн ийм тэгэхээр монгол улсын хувьд бол онц байдал гэдэг маань бас өмнө нь зарлж эсэлтэ 7 сарын нэгний үйл явдалтай холбоотой тэгэхээр энэ бол өөр түвшний онц байдал бах тийм үү монгол улсын хувьд энэ төр яа Тэгэхээр энэ эрүүл мэндийн шалтгааны эрүүл мэндийн аюулгүй байдлынг үдэл шалтгаанаар онц байдал зарлах бол өөр хэрэг л дээ. Гэхдээ энэ юу олон улсын дэлхийн эрүүл мэндийн байгууллага байга. Энэ өөрөө тэр юу онц байдал тэр төвшүүрийнхэн төвшөөг тогтоодог байсан. Онц хэ тогтоох уу, дунд зэрэг ингэж тогтоох уу гэдэг. Тэгээ дунд зэрэгийг тогтоож ясна маргааш нь онц болголоо шүү дээ би энэ дээр. Дэмий. Тэгэхээр яагаад эрүүл мэндийн дэлхийн эрүүл мэндийн байгууллага онц байдал тогтоовийг тогтоох тэг юм бэ гэдэг хөөгөл үзэхээр дэлхийн улс орн болгоны иргэдийн эрүүл мэндийг хамгаалж чадвар эрүүл эмэлгийн эрүүлгийг хамгаалах дижитал бүтцэн харилтсан адилгүй байдаг. Сул орон болбол одоо ийм олныг хамарсан өвчин гарах уу тэгээд тэр чигэр нь яг хядж байгаатай адилхан үрдаг авчирдаг учраас эрүүл мэндийн хамгаалтын систем сул байгаа орнуудыг хамгаалах зорилгоор олон улсын антравад л зарладаг юм байна аа. <мест> За одоо энэ дээр одоо чивэл манаа усч гэсэн өөрийнхөө одоо булчин шү름сийг ойлгох хэрэгтэй. Энэ дээр бид ичнээ хэмжээний эмлийг байгуул чадах уу? Яаралтай бол бол тийм ээ. <мест> ичнээ хүнд нэг зэрэг тэр одоо вакцины хийж чадах уу? За тэгээ одоо өнөөдрийн яг одоогийн байдэр бол бол Дөнгөц сая BBC-ийн хилж байгаагаар нийт дэлхийд аяар 304 хүн нас барсан байна. <мест> сайхан мэдээ юу гэхээр 330 хүнийг эдгэсэн байна. 14500 хүн халдвар авснаас хинхэн хятад улсад байгаа 90 хэдэн хувь нь. Босад нэг 20 26 орond байгаа хамгийн их одоо яасан хүмүүс нь 20 хүн байна гэсэн Японд. Тэгээд дараа нь Тайландд 18 хэд метр зарим орond 1 2 байгаа. Тэгэхээр энэ бүхэн бол бол ингээд харж ийн гэж байгаа. Yurn bol khizae in im imliin in ayulgu in onts baidgees osodug baina khtee zereg nugo in osoltin zogsoh huier. Aha. Odaa ter ovchin khumusech nimej kun ovdokh kuin baina agij. Tkhere enii bol odo optimalni хамгийн хүлээж байгаа нь бол odo neg 2 7 hongiin dotor buyu 2 sariin dunduur in zogsolt bi bolokh uluu gej mergitsiin khumusech yarj baina. Зогсолт би болсны дараа тэр онц байдлаа яг нэг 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 нэгтл нэмж хүмүүс өвдөхгүй байгаа юм ээ чинь онц байдлаа нэг дохсоо тогторох чиглэлээр ийм юм юм энэ болно гэж зарим энэ одоо их олон орчин нэсгээ цосол чад бай. Манай орон бас тийгсэн. Аа Америк нэг цус ус бүх нийсхий цосолсан хятадс ирсэн хүмүүсийг оруулахгүй гэсэн тэрнээ гээд нэ мако, хонгкон хамаарахгүй байналаа. Орон болгон ийм арга хэмжээуд аваад ихэлээ. Энэ өвчний өөр нэг асуудал болохоор энэ голдуу настай хүмүүс. Нас барасан хүмүүс, голдуу настай хүмүүс байна. Биеийн дархлаан сул хүмүүс байна. Тэгэхээр одоохондоо энийг имчлэх вакцин олон газар зэрэг судалгаа хийж үтж байгаа юм байна. Ямар ч гэсэн одоогийн байдлаар доохын эсрэг вакциныг хамгийн өргөжтэй байна гэж үздэж байгаа. Гэхдээ энийг тохируулаад хийчих боломжтой гэж Эрдэнэтд нилээд харж байгаа юм байна. Ямар ч гэсэн энэ өвчин тархахын нэгдүгээр цогсоо өндсөн хүмүүсигээ имжлээд иклэн. Тэгээд эдгээгээд явхаар эргээд энэ эдийн засг нэг юм энэ улс орны одоогийн амьдрал ингээ хөвень байдлаа ороно гэж үзэж байгаа юм байна. Аа. За ингээд нэвтрүүлгийн хоёр дахь хэсгээр оръё. За 97-нд аа засгийн газрыг хэрэглэх газрын дарга Оюу Эрдэн мөн хотын дарга Гамарсайхан нар мэдээлэл хийсэн байсан. За энэ болохоор Улаанбаатар хотын төвжирлийн асуудлыг шийднэ. За ойрын 2025 он гэхдээ бол пара 90% шийднэ. За энэ хүрээнд бол автобусны парк шинэчлэл, цэглэлхэнс оронзон галт тэрэг, шинэ төрлийн такси тэгээд агаарын такси гэх мэт олон төрлийн арга замаар Улаанбаатар хотын төгжрлийг шийднэ гэсэн ийм мэдгдлүүд хийсэлтэй. Тэгэхээр таньний хувьд энэ мэдгэл энэ төлөвлөгөөг харж яхад ер нь хэр бодтой төлөвлөгөө гэж харж байна. Үнэхээр уйс суурьтай судалсан уйс суурьтай ийм шийдвэр мөн үү? Тэгэхээр манай энэ төлөвлөгөөнүүдийн яг цаад тооцоо юмны биш байна. Ямар ч гэсэн Улаанбаатар хотын нийтийн тээврийн асуудлыг шийдэх шаардлагатай болоод удаж байгаа. За энийг бол хоёр янзаар шийддэг. Нэг нь нэг талаас нь татварын арга хэрглэдэг, нөгөө талаасаа энэ нийтийн тээврийг сайжруулах журмаар хийдэг билдэ. нийтийн тээврийг сайжруулах гэдэг нь тав тухааса гадна олддоцны ямар байх юм тийм ээ. Тэр чиглэлүүд нь аль зэрэг хүртээмжтэй байдгийг хэмждэг. Ямар ч гэсэн энэ автобусны паркыг шинэчлэнэ гэж байна. Цахилгаан соронзон галт тэрэг, шин төрлийн такси үйлчилгээ, агаарын такси, агаарын дүүжин тээр хэмжигч метр ийм шин төрлийн үйлчилгээ нэмжүүлснээр хотын төвчрлийг 90% багасгана гэж энэ ярих мэдээлэлтэй хүмүүс нэм мэдээлэл гаргасан байна. А мэдээж эднэрийн тооцоог нь үүсэх хэрэгтэй. Живэл онцл живэл агаарын дүүжин тээрийг тухай ярина гэвэл живэл энэ одоо сүүлийн үед нилээд эрчимтэй өгж иж байгаа юм байна. Бүр нgetElementById огцсон тэр цаанын баазын лифтийг хийдэг компаниуд, Австрийн, Францын компаниудэл хийдэг үр нgetElementById олон хотуудад ийм хийсэн байна. Коломбийн Меделина гэж хотын тэр тэврийнхэн тухай тэр видео кино үзлээ би бас. Тэгээ энэ бол одоо ялангуяа уулархаг газруудад тэр болгон зам тавьсан ч гэсэн хямдхан биш. За тэгээ манайха шиг энэ хүнний нүүлэгт бэрхшээлтэй өрөөс тийхан жамь ясараа бүр uh -huh. би болсон хотын тийм ихгүй тодорхой нэг агаар дэгүүр нь ингээд нэг хоёр бодолтой тавьчдаг юм байна. А энэ бол үнэхэр асуудыг шийдэж болдог юм байна. Аюулгүй байдлын шийдцэн юм байна. Гэхдээ энийг хийгдвэл тодорхой төрлийн мөнгө төгрөг мөн ноу хао хөрөнгө орвол хэрэгтэй болно. Энийг одоо Францын засгийн газрын хөнгөлттэй зээлийг авахар ярьж байгаа юм байна. Хоёр тал уулзч байгаа. Тэгээ одоо дуудлагыг гэрээндээ гар ус ус урсны дараа ямар ч гисэн юм мөнгө орж ирнэ. Бодвол францийн компаниуд орж инийг хийхэд орох байх. За ямар ч гисэн одоо ярьж байгаа тэр жишээ нь одоо юу баян хошуунаас 3 4 дөрөв хоролдын их хурдл агаар дээвэр ороод ирнэ гэдэг бол маш их зам цаг хэмнэн асуудал мөн мөн л төө. Тэгвэл одоо жишээ нь 10-аад юм дүүжин юм автобус шиг юм байша тийм ээ, тийм ээ. Кондолоор гэдээр тэр нь тасралтгүй 20 30 хүн чи 15 хүн чим ороод ингээд тасралтгүй олон яваад Тэгэхээр очисон хойно жоохон удааш хийгээд буцхадаа ингээд хэв хийваад идэг. Ийм ялангуяа цаний баазуудэрэг том цаний баазуудэрэг байдаг. Энэ бол бол яхаа хөрөнгө орволтой мэдээ шурд нь өөхгүй байх. За гэхдээ энэ мөнгө төргөгийн энэ дэр зээлээр авах юм байна. Тэгээд энэ одоо нөгөө засгийн газрын чинь нөгөө төсөвтөө бид нар зээл аван авахгүй гэсэн тэр хүрээнд нь яаж таарч байгаа сан судалгаа нь бидэрт мэдэгдээгүй байна аа. Ямар ч гэсэн барад авах юм тоо баримт олон нийтэд хүлээгдэе байна аа. Тэгэхээр за энэ онд бол сонгуул болно. Тэгэхээр энэ засгийн газар болон энэ хотын удирдлагууд за дараагийн сонгуульд ялцмаадгүй ялдагдчихмаад үү гэмүү. Тэгэхээр дараагийн одоо сонгуулиор гарах иргэ хэрэгч нар энэ төслийг цааш хэрэгжүүлэх болов уу? Ягаад гэвэл энэ дөрвөн сараас энэ төсөл эхлэн гэсэн ийм мэдээлэл байлаа л дээ. Тэгээ энэ ихэр маш зөв асуулт. Ягаад гэвэл Монгол улсад энэ төр засаг одоо 18 суудалаас солигдлоо. 30 жилийн тасар. Тэгээд ер нь нийгэм амьч байсан гэсэн өмнөх төсөө үргэлжлүүлэхгүй явж ирсэн түүх байгаа. Тэгэхээр төр засаг солигдно гэдэг бол нөгөө өмнөхний хэлсэн ажил алга болно гэсгүй өрдөөсөө биш. Аа харамсалтай манай тийм явдал зөндөө байдаг. Тэгээд тэнхэхгүй байхад найдаж ийм том төсөөдөд зэрэг маш том том хөрөнгө оруулд оргуулад игээнэний дараа зогсоно гэдэг бол одоо эрэгдэг хөрөнгийг бол хамаагүй цац чинь гэсгүй тийм явдал гарахгүй байхад найдаж байна. За Юуныл тхи тигүү, тгүүлэхгүй тулд хамгийн батлага зүйл бол иргэдийн оролцоо байдаг аа. Иргэд <coughs> нийгмийн амьдралтэй холбоотой асуудлыг шийдэхдээ иргэдэд зөвшөлтэй байсан төсөлт удаа явдаг. А энэ зөвшөлтс нь аль зэрэг явсан юм бэ? Мэргэжлийн хүмүүсээ сонссноо энэ тохиолдлыг дүү мэдээл авмар байнаа. Нэгдүгээр тийм илт тол байх шээ. Үйл ажиллагаа нэгсэн хэрэгжүүлэх явцсан ч илт тол байхгүй бол бол ингээ бие биенийгээ хардаад Монгол жохороо аллегний хамаатн аллег газрын одоод өрнө. Тэгээ одоо тэрэ одоо төрсөндүүд өгсөн байна гэж ингээд хэрэлдээд авилах та тэмцэх газар яваад тэгээ шүүхэнд зогсоогоод ингээд нэг зогсоос ши юм тэгээ алга болдог. Удлгүй энэ оруусан мөнгөний алга болдог. А тэгээ иргэд <coughs> нь <coughs> тэргий төлөөд үлддэг. Ийм байдал давтагдахгүй байх гэж найдаж байна. Эхнээсээ илт тод байсан дээр за ялангуяа хөрөнгө оргуултынх нь Яа нийт хэмжээ бол ил тод байсан дээрээ хизээ авч ихэл хин хизээ төлөх хин тэгэ тэри хоорондоо энэ өөрийнхөө зардлыг нөхөхгүй бол яах юм даатгалтай юу аюулгүй байдлын хин хариуцах юм гэх мэтэр энийг одоо ямар ч гэсэн эргэд их олон оролцсон томоохон тэмцээрийн дид бүтцсэн байлээ л дээ тэри чи ажилуулах хэл өдөршгөө хүн байдаг аюулгүй байдлыг гэж хачин нарийн юм байдаг юм байли <immm> Тэгэхээр энэ бүхнийгээ одоо ингээд цог хийнэ гэж найдаж байна. Тийм энэ сонгууласаа өмнө энийг нэлээд тайлбарлаж игчлүүлэх болов уу. Ямар ч гэсэн игчлүүлнэ гэж яриад байгаа шүү дээ. Дөрвөн сар эхлэнэ гэж ярьчихжээ. Тэгэхээр дөрвөн сар төсөл эхлээд 6 сар сонгол болоод тэгээд яахай мэдхгүй ийм аягаар хандахгүй байхаа гэж найдаж байна. Тэгэхээр юуг за энэ парк шинжилгээтэй холбоотой энэ за цог шийдлээс гадна таны хувьд Улаанбаатар хотын төгжрилийг шийтгэхэд нь ямар алхам бутагджэж байгааг бодож байна. Гэхдээ бүх хотын төгжөрлийг шийдсэн түүхийг харахаар нэг дүүрт яагад төгжөрдж байна. Дэндүү олон машин байна. Чи би Сингапурт, Сингапур олсод яг 4 тонны машин байхаг хүсэл журам байдсан юм билье. Тэгээ нэг хүнд 10 жилээр нэг номер өгд юм билье. Тэр номерл машин ирэх биз тээ, тий. Тэг 10 жил дуус хуйяар ахиж тэр 10 дахь жилийнхэн нөгөө нөгөө тендерт ороо тэр номериг авах үн зөв зөв нэмэгдсэн байгаа. Тэгэхээр тэрний наазахын минимум үнээр одоо байгаа эзэн авах хэрэгтэй байдаг. Уггүй юм бол дараагийн эргэлтээр ийм акционоор ягаар зэрэгдэад явчихдаг юм би. Шөвөл Улаанбаатар хотод ер нь бол энэ өнөөдрийн зам тээвэр төгжээ гэдэг бол энэ олон жил Улаанбаатар хотын хөрөнгөөр дураараа дөргижсэн, дуртай газараа хүнд газар ирэх хөгжөөжсэн, энэ гол замаа өргөтгөх чадахгүй болгосон энэ бүхэнтэй холбоотой юм шүү дээ. Ингээд энэ олон жилийн хотын менежментийн удирдлагын үр дагаврыг л одоо би төлөвөй байгаа юм. За тэгэхээр нэгдүгээр нь бол ийм хууль зөрмөнд тодорхой байх хэвээр хэвээр. Тэгээд машин явах гэдэг бол үн төвтэй байдгийм аа. Тэгэхээр хотын төв рүү орох бүр үн төвтэй байдаг аа. Энэ бүхний тоотсон ийм эдийн засгийн татварын маш татварын харга хэрэглэх ёстой. Нэг нэгдлээ багтахгүй байгаа юм чинь. Хоёрдугаард яг энэ тэгээ зэрэг нийтийн тээвриг хүрчдэмжтэй, найдвартай, тохиролцох асуудал ярьж байгаа юм. Тэгээ машин унах төлбөртэй болно гэж. Энэ үн төвтэй. Тий энийг хийх ёстой гэж бодож байна тий. За нийтэн тээвэр бүр зарим хотод үнгүй болгож байгаа гэсэн юм мэдээлсэн. Стонд нийтэн тээвэр үнгүй байна лээ. Аа. Тийм. Гэтэ гадаадын хүн байв уу гэдэг юм байли. Аа. Тийм нэг хоёр евро төлж ийсэн. За, ер нь бол Улаанбаатар хотын асуудлыг ийм дүүжин тээвэр ч юм уу онцгой маягаар шийдэхгүй бол энэ газар чөлөөлөх асуудал бол бүтэн юм хямцэг болсон. Энэ дүрм журмын тодорхой биш учраас комустуулж өгдөг бай, шинээр жигдгүү, хотж хөгжүүлдгүү ийм байдлаар орчод байгаа ма. Тэгэхээр энэ бүхнийг одоо ийм алсын хараатай төлөвлөсөн ямарч хүн төр засаг нь гарч солигдсон гэсэн хэрэгжүүлэхээр тийм төсөл болгож, баталж, өөрчлөхгүй болгоно гэж, цаашаа өргөжлүүлэхгүй бол. Тэг хадад шивэдин засгийн газар чинь баахан байж байгаад яг сонголт болоод ирэхээр нэм том том төсөүд хийнэ гэж яриад хэлсэн ш. Ягаадгүй л тийм боломж байгааг ууч эн чи өөрөө жилд харьяу өмнө сонгогдсон засгийн газар шүү дээ. Аа. За ингээд нэвтрүүлгийн 3 дахь сэдвэр оръё. За өмнө нь тодорхойлсон улсын хурлаас сонгуулийн тойрог болон мандатын тоог хуваарилсан. За энэ бол милийн төлөөлцөëntэй ийм маргаан дагуулсан ийм асуудал басна. Яг тэгэхээр ер нь бол нийт 29 тойрогтой, 29 тойргийн орн уутад 20, хотод 9 тойрог байхаар, за мандатын хувьд болохоор нийт 24 орн уутад 52 байхаар ийм хуваарилтыг хийсэн мэн. За ингэж хуурайлхтаа болохоор босод намууд болон сэрх хүчний сандыг бол аваагүй их хэрэглэж хүчин бол шууд өөртөө шийдэд ийм тойрог хуурайлт хийчлээ гэдэг ийм мэдээлэл байлаа. Тэгэхээр хүн амын талаас илүү нь амдэрдэг Улаанбаатар хотод яагаад ийм цөөхөн байгаа юм бэ? Яагаад орн утагт байнга л ингэж илүү хүн амын тоот нь харьцуулахад маш бага ин суудлыг өгдөг юм бэ? Энэ шалтгаан уу гэдэг нэг ийм асуудал байгаа хэрэгтэй. Тэр сай сонгуулийн тухай хуйлд өөрчлөлт оруулсан. Тэр өөрчлөлтөнд Монгол улсын том мажоритаар системээр яг нэг алтан тойрогтой, болон мандаттай гэж шийдвэр гарсан байгаа. За сонгуулийн систем нь мажоритаар байна гэдг нь аа сонгуулийн төлөөлөл нь алдагднаа гэсэн үг биш л дээ. Яг тэр логик араач хэм бол Улаанбаатард хэрвээ хүн амын хагас нь амьддаг юм бол их хурлын суудлын хагас нь байх ёстой. За энэ зүрийн шалтгаанаар хүн ам ямаа тавцаад ингээд сайн байдалд орж байгаа шүү дээ. Гэтэл Улаанбаатар хот өмнө 28 судал байсныг одоо 24 болгож байгаа байхгүй юу? Бид бол нэмэлт нэмэх хүлээлттэй байсан. А энэ яг айт гэдэг зэрэг ахадл энэ Монгол ардын нам өөрсдөө хөдөөд илүү тоо одоо сонгууль авах тийм үү? Магадгүй том магадл өндөр гэж үзэж байна. Энэ бол ахадл энэ сонгуультай холбоотой Монголын синдром дуусаагүйг харуулж байгаа юм. Yuren üiin songuuliin kha ümn huile öörchlen gedeg üüld öörö mash igtiin mmm harlga mürtlөө sanaatai tiim üil aajilga tiim khoron sanaa aguulsun üld ej baina. Yaagad üüld en chin a olon jilii öörchüüdükh üü baih test Mongolchud nügüü yavchakhaag üü baij baina. A biid aimag sümän ür bolchao üü baij baina. Tkhär eniiig odo nigmür bolgoh herektei gej daraagiig ikh hurlasa bej chaardakh herektei ba gama. Юу нэгэн эргээ харахад долоон сонгуул явсан, долоолонгийнх нь өмнө сонгуулийн ха хуулийг өөрчилж ирсэн. Сонгуулийн хуулийг өөрчлөх нэг хэрэг дараа нь тэр яв явуулах журмаа буюу одоо энэ тойргоо яаж хуваах үгдгийг бас өөрчилж ирсэн. Энэ өөрчлөлтөө дандаа эрэх барьж байгаа нам өөртөө яаж ашигтай байхаар энэ бол тэр намыг төрийн эрхн гаргах гсэн зорилгын зорилго биш шүү дээ. Монголын ардчилсан нийгэм бол өөрийнхөө өрийнхөө 100% төлөөллийг аливаахоор тий зөв төлөөллийг шийдвэр гаргах түүх тэр хууль гаргадаг хүмүүс системд аваачих гэж гаргаж байгаа хууль шүү дээ. Тэр нь да ахаад л зөрчигдэж байна. Ахаад л одоо төр ер нь болбол нөгөө төр бол биднар гэсэн ийм онл яваад байна. Тийм 2 нам бол аль али нь төр өрхиг барьж явахта тэгдэг. Одоо чигшээ энэ өвчнөөсөө энэ шин улс төрийн синдромоосо гарахгүй байгааг ийм я хууль харуулж байгаамаа. Тэр за нөгөө талаас бас нэг ийм аргумент төшөлдж орон нутгад яагаад илүү сонголт тойргоогч юм гэхээр орон нутгийг бас хөгжүүлэх шаардлагатай. Тэгжээж Улаанбаатар хотрыг төвлөрлсөн аа гэдэг нэг ийм асуудал юм. Орон нутг орон нутгийг олон даргатай болохоор хөгжүүлдэггүй. Орон нутагт эдийн засгийн эрх чөлөөтэй өөрө би даасан нэгээд их эрх мэдлтэй байхгүй бол Монгол улс дүндүү төвлөрсөн бүх мөнгөийг ганцхан байшин тавдаг. Тэгэл орон нутагт хідэн барилга сургууль барихыг тэр тэр байшинт байгаа хүмүүс мэддэг болохоос биш. Тэр орн ноцот байгаа аав ээж тэг арт ирэгд нь мэддэггүй ийм гажиг тогтолцоогоор өдөв олтол явж ирсэн. Тэгэхээр энийг өөрчлөхгүйгээр орн нотг хөгжрөхгүй орн норт хөгжихгүй байгын гол шалтгаан бол энэ эдийн засгийн өргөчлөө байхгүй байгаатай холбоотой. Татвар авдаг тэр механизм нь ажиллахгүй ажиллаж байгаа бүгдэр минь хураа хураага төв төр авчдаг. Тадорхой <imit> <ха, imit> хэсгийн хөрвө орон нутг авдаг байсан бол тэрнийгэ барьжгааад өөрсдийн орон нутгийн бонд энтэр гэж гаргаад тэгээд хөр хүмүүсийнхээ амьдруудыг сайжруулах хойл зүрийн юм хий хирхтэ, хийх хэрэгтэй хийх боломжтой болдог энэ <imit> тийх хэрэгтэй байгаа а мөн бол энэ орон нутгт энэ зөндөө олонгийн өмчллийг зөв явуулахгүй газар тал халбоотой асуудал байна ер нь орон нутгад бизнесигээ сайхан амьдрах боломжийг бүрдүүлэхгүйгээр тэр <imit> орон <imit> нутгийн <imit> хичнэ <imit> фиады дарга болгодоо гэсэн тэр үе асуудал шийдэгдэхгүй гэдэг бид мэдсэв ста Тэр за энэ удагийн сонгуул бас 2008 онд хийжсэн шиг юм томцогсон тойрог. За энэ тойрог болохоор ас их зардал өртөгтэй байдаг сонгуул хийхэд. Тэр энэ удагийн сонгуул бас юм мөнгөний сонгуул болох болов уу? Та юу гэж харж байна? Тэгээ ягхон том тойрог учраас жижиг намуудад харцангуу боломж олддож магадгүй. Том тойргийн тэр 80,000, 90,000 тэр олон хүмүүсд бүгдээр нь том том мөнгө хөргөөл хөргээх юм тийм боломж уу харцангуу бага байх гэд найдаж байна тэгэхээр ямар ч гэсэн гэхдээ сонгуулийн үеэр Монгол улсын Монгол улс дөрвөн жилд хамгийн мөнгө гаргадаг тэр ганц одоо үйл ажиллагаа нь одоо болох гэж байна. Тэр их мөнгө гаргасан хүмүүс нь нууц гаргадаг учраас дараа нь авж байгаа хэлбэр нь нууц боيو авлиг гулам нэмэгдээд эдийн засг өрсөлдөх чадваргүй болоод хүмүүс нь ядуурдаг. Тэгэх хүмүүс нь ядуурхаар нөгөө уу компанийд нөрсөлдөж чадах, нөрсөлддөг, худалдаа авах чадвар байхгүй, ажилд орох хүн байхгүй. Тэгээ урд үнд ингээд эдийн засаг дампуураад явж ирснийг би тэмдэглэх хэрэгтэй. За ямар ч л гэсэн энэ баг тойрог байснаас том тойрог байснаа, энэ мажоритаар том тойрог байснаа улс төрд шинэ уран амьсгал орوغлох боломж ара илүү нэмэгдэх болов уу гэж хүмүүс харж байгаа. За ер нь бол энэ заавал энэ хоёр чээс илүү энэ улс төр намууд шинэ хүчнүүд орж ирэх одоо цаг болсон гэж одо хийж болно яа гэвэл энэ хоёр нам одоо хийж явж байгаа үл аж ялангуяа тотоод энэ хоёр намын тотоод тотоод ардчилны улс маш их хэвээр байгаа аа тотроо ардчилгу бүртлөө мөртлөө улс орныг ардчласан болгоно гэж одоо хязв боломжгүй тийм учраас энэ хоёр нам ингэдэ өөрсдөө засах ардчиллаа нэмэгдүүлэхгүйгээр энэнийг тэгж хийх ганцхан хүчин зүйл бол өөр намууд гарч ийм дэрийг шарах учиртай. Тэгэж ийм үйл төвчин боддод байдлинг уу бид зөвсж байгаамаа одоо. Тэгэхээр сонгуулийн тойрог мандатын ток гарахта улс төрийн намуудын сөрх хүчнийг яаж оролцуулах вэ цааш та? Энд тухайн ер нь 2016 оны сонгуулийн дараа Европын аюулгүй байдлыг хамт ажиллагын ОСЕ гэдэг тийм эднийх манай зорилт бүр ийм тусгай зүгдүмжүүд харъгсан байдаг сонгуулийн ажилт дис. Тийм энэ дотоод хөдөл танаар сонгуулийн хөдөл тогтоомжуудда альваач хууд өөрчлөлтийг оруулахар бол талуудыг оролцуулаад ч хилэлцүүлэг өргнүүлээч. Мөн гадна өнөөс хараад нүүл явцтай дохтортой байдлыг хангах үднээс олон нийтийн итгэлийг нэмэгдүүлэх зорилгоор сонгуул болохоос хангалттай хугацааны өмнө дүрм журмаа өөрчлөеч гэсэн юм санал өгсөн. А манайхыг хэрэгжүүлээгүү бас төхөөлөх ярьж байна. За мөн улсын дундаж тооноос тийм давсан тийм нэг го сонгогчдын тоон тийм ээ. Ийм байгаал бол тодорхой төргууд их юмаштай. Энийн үндэс нь нэг тодорхой байх хэвээр. Санлын тэгш хэрхийг хангаж чиглэлсэн, орн утгын хил хязгаарыг хадгалах зэргийг харгалзан үзсэн байв зөв штэ гэх мэт ийм зөвлөгөөг өгсөн байдаг. Энийн нэг нь болохоор бас тэр нэг сөрөг хүчнүүд босоод жижиг улс төрийн амууд энэ хүмүүсийн орц уулсан байгаа ч гэж. Харамстай энэ ийм хэмжээний өргөн гунтри ярилцдаг улсын хэмжээнд болсонгүй улс төрийн намууд гантал гаргаж байгаа хэвээрээ байна энэ жижиг бусад намууд нь тэгэхээр энэ яахыг одоо энэ яагаад гэвэл энийг бүрэн оролцоолахгүйгээр сонгууль дээр маргаан гарах юм бол энэ ахиад нэг хоёр сарын оч шоо юм телевиз нэмэн телевиз нэмин он их шиг ууд явдал асаач магдггүй гэж одоо айж байгаа тийм учраас ер нь бол зөвшөлтсөн шийдвэрийн өгөөж нь зүв байдгаа гэдгийг А олц учрыг харахгүй байна. Аа. За ингээд нэвтрүүлгийн цаг бас дуусан байна. Анхаарал андуулсан үзвчдэд охинд маш их баярла. Баярла. Дараалтлаа баяр та.